За бидний энэ удаагийн шинэ дугаарын болог эхлэхэд бэлэн боллоо. Чех улсын бас нэг давуу талтай хэлж байна. Энэ бол Чех улс болохоор байрны гол алганд хүүхдийн тоглоомын талбай дугуйн талбайтай байдаг. Надад хүүхдийн тоглоомын талбай байр болгонд байдаг. Манай байрыг тойроод бүр 4 5 байгаа. Манай байрны одоо цааталт байгаа, голд нь байгаа. Хаасайг тоглоом. Хамгийн гол нь хот төлөвлөлт нь маш зөв явагдав. Хэдэж хүүхдүүдийг мартдаггүй. Энэ мой тоглоомын талбайтай ногоон зүлэгтэй. Энэ бол цаанаасаа л угаасан ногоон зүлэг тийм хиймэл ногоон зүлэг биш. Одоо гоё ингээд удахгүй одоо цэцгэлээд мод навч сургаад сайхан цаг ирж байна. Монстер. Матер штэ. Сайн нөөгч минь охин. Таваа энэ одоо матер байсан. Бэд штэ гол дээр матер байдаг. Чи матерн дээр сууж үзгүй юм уу? Тийм үү? За миний бэлтгэн залуу тэнд унтаж байна тэрхтэйгээ аав нь тэнд орхисон. Манай гэрийн ганц гүнсгэлж гүнж. Хөөрхөн гүнч. Гадаа жоохон бороо туслаад байна те. Бороо орно гэсэн өнөдөр. Миний охин гоё нөө. Найзуудаа юу гэвэл хай хай. Хай фай гэ. Найзуудаа ахой. Ахой аа. За бид талхаа дараагийн тоглоомын талбайд ирлээ. Энэ саяны тоглоомын явгууны гарсны цаанаас бол одоо бидний тоглоомын талбай манай байрны ажил байдаг. Тэр байна. Сахны талбай болботой. Одоо дараагийн тоглоомын талбай лугаа алхах да. Нүү. Хоноо манай гэрээ ажил автобусны бодлоо. Ерөн бол энэ зам ам нь аюу гоё гацэн тэрэгтэй хүмүүс хүүхдүүд дугуй унахад зориулсан юм хөөрхөн зам ам бэлтцэн. Хүүхдүүдийг мөрөн бол маш сайн анхаарч үздэг болохоор ийм гоё цэвэрхэн орчин байдаг. Тэгэл зуны хөдлөлд бол тэр чигээрээ ерөн бол ногоон байгаламжлал гэсэн үг шнэ. Байрнууд дундаа ийм их моттой. Одоо тэгэл моднууд нь цэцгэлээл навчнаа ургаал ихлэхээр аюу гоё төсөлтэй харагдана. Энэ л хороо саксны олон хөл бөмбөгийн талбай. Тэгээд энэний цааталт нь болохоор хүүхдийн тоглоомын жижиг бас болсоортой цаад байгаа. Тэгэл машины зогсоолууд нь ч гэсэн маш гоё юм. Цэвэрхэн тэгээд зөв зохион байгуулалттай газар байна. Тэгээд ер нь байрны урд бол машин тавихгүй зөвхөн ингээд нөө юм ачаа буулгах тохиолдолд машина байрныхаа урд оруулж ачаагаа буулгаад буцаага гаргадаг байгаа. Яг одоо энэ харагдаж байгаа адилхан. За энд нэг юм жижигэн тоглоомын саад гулсуур байна те. Манай охины очиж байгаа тийм. Тэгээ энэ цаад талд бас нэг гулсуур байгаа. Ингээ байрны гол болгонд ингээ хүүхдийн тоглоомын талбай маш илбэг байдаг аа. Энэ цаад талын гулсуурн дээр очинаа. Бас том тоглоомын талбай ч гэсэн бас байгаа. Энд хажууханд. За дараагийн тоглоомын талбай бас байрнуудын гол энэ байна. Ийм олон тоглоомын төвтэй тоглоомын талбайтай хүүхдүүдэд гадаа тоглоулахад айц сандрах юм байхгүй. Ийш тийшээс хамтран гүйч нэгсэн ойлголт байхгүй. Байрнуудын гол болохоор айгүй хөөрхөн хүүхдүүд замаас маш хол байдаг байхгүй. Тэгэл хүүхдүүд гоё хөөрхөн тоглоод энд бөөнөр. Өнөөдөр жоохон бүрхэг тэнгэр жоохон бүрхэг байгаад жоохон бороо орох шинжтэй бүрхэг болохоор гадаа одоогоор хүүхдүүд алга байна. Тэгэд маргааш бас нэгдээ өдөр тэгээд хүүхдүүд хичээл сургуультай бэлдээ завгүй байгаа. Бид тэд орой хоолой идчихэд салхилж яваа. За ийм бас хүүхэн тоглоомын талбай байна.
ингээд ард иргэд хүүхдүүдийн төлөө гэсэн улс оронгийн зохион байгуулалт хэрэг байдаг вэ? Тэгээд энэ зүйлээс харж болно. Тоглоомын талбай төвөөдөөс харж байна. Хүүхдүүдийн тоглоом хийлс, тэгээ гуулсуур, савлуур бүхэл зүйл энд байна. Хажууднаас хогийн сав байгаа. Мэдээж хогоо газар харихгүй хогийн савнд хаяарэ гэх. Тий? Хүүхдийн тоглоомын талбай ойр тамхи хэрэглэх хориотой байдаг. Энэ бас юм хөөрхөн госроотой амжилттай бас хүүхдийн бас оюун хөгжүүлэх талаас тоглоом байдаг бас тавьж өгдгөө. Манай гэрээ ийм тоглоомын талбай зөндөө байна. За бид манай байрны урталт байдаг ресторан, хоспот, тэгээд бичиг хэрэг гэр ахын барааны дэлгүүр, махны дэлгүүр гэдэг дэлгүүрүүд шуудан байна. Оо тийм миний охин үнэхээр мондог те харж байна мондог дагуун сурч байгаа. Тэгээд за бид дараагийн тоглоомын талбай руугаа явж байна. Амархан уудчих тийм аа хүүхдүүд. Тэр одоо ямар мондог юм. Одоо бид дараагийн тоглоом оройн зугаалга хийж байгаа болохоор алхах хэрэгтэй. Тийм болохоор алхаж байна сайхан агаарлан алхаад. Энэ манай гэрээ аж сургууль байдаг. Энэ сургуулийн нэр хайраа сургуулийн урд очидгүү сакура ургацсан байгаа. Сакура миний охин сакура өдгөө. Сакура. Энэ дэлгэлийн хамгийн сайхан зүйл сакура маа. За хаврын анхны цэцэг буюу сакура ерөн бол ургаж байгаа. Хаасаагүй ерөн бол ургацсан байсан. Тий. Манай гэрийн хажуу сургуулийн урталтаа сакура ургацсан байна. Сакураны мод байсан биш. Манай хуучин байрны яа цонхонд орж амар гоё сакуранууд ургадаг байсан шүү дээ. Өстой гоё. За энэ одоо миний охин одоо сакуранд. Энэ ч арай бас гоё том болог байна. Бүр айгүй гоё том болдог шүү дээ. Айгүй гоё том болно. Амар хурдан ундаг шүү дээ. Сакурача. Ваа энэ харалтаа. Яа ямар хөөрхөө гэж. Гоё урагч шүү. Миний охин ч сакурын дунд ягаан уцтай гүнж шиг харагдаж шүү. Хөөрхийн ох юм а чинь. Үгүй тайлахгүй миний охин гадаа үүдэн мэн тайлахгүй шүү. Охин нь сакураараа дууг орхидсэн. Аавс дууг нь чирж ирж байна. Миний сакура миний тэрэг миний бяцхан анхуугийн тэрэг хоёул адилхан өнгөтэй байх шүү. Яв ягаан өнгөтэй зүйлөө тэ. Би тэдээ сая айгу гоё ялаа. Сакура цэцэг харж баярлаад охиныхоо бахан хөөрхөн зургнуудыг авлаа. Миний охин чи сакурын цэцгэнд хөөрхөн зураг авахулсан. Тийм ээ хөөрхнөө. Гүнжээ. Тэр ардаа энэ гүнж харж ирхийн балаа заана дэлсэн. Дуугаа. Одоо автаа тэрүүл ирхийн балаа дээр тавьчих. Манай гүнж чи ирхийн балаа дээр хөө ирхийн балаа. Тэгээд автаа зодлохоор болохоор иршүү заана дэлсэн дээ. Ийм гоё сакура алаа. Тийм үү. За манай охин дараагийн тоглоомын төвлөө алхахаар алхаж байна. Дараагийн тоглоомын төв дээр хүүхдүүд байна. Энэ болохоор манай энэ хавьд байдаг тоглоомын төвөөдөөс арай хамгийн том нөө. Арай госуур нь илүү том оо. Яг онц хэлбэртэй. Тэгээд хажууд талдаа саксны талбай, хөл бөмбөгийн талбайтай. Яасан бэ миний охин? Өвслөө гарцсан уу? За өвслөө гарцсан. Агаач урдаас ирж байна. Агаач гараа тавьдаг онцорсон бай. Ямар их шумалтай мэ. Миний охин замаас гарцсан уу? Юу.
Чи шумуулаад чадахгүй хорд явахгүй бол шумуулч амар штэ. Шумуул гэрэн хар авчин нэг дуртай. За энэ болохоор онгоцын хэлбэртэй тоглоомын хэлбэр. Онгоцын хэлбэртэй гулсуу. Энэ өөдөөс нэг хоёр жижиг юм гэж. Тэрлэг боллоо. Найз чаатаа байна гинэ. Манай нохон дуртай л. Хоёр жижиг юм ли? Нохон дуртай юм чи. За тэр агаа нь онхолдох гэж байна. За энэ яагаад онгоцны цогцол вэ гэсэн. Онгоцын хэлбэртэй маа. Онгоцын хэлбэртэй тоглоомын хэлбэр. За онгоцын хэлбэртэй тоглоомын хэлбэр. Батэр ирсэн. Найз ч юм байна. Одоо энэ агаа гэж нэз. За миний охин одоо агаахын найзыг мэддэм үү? Тоглоомын хэлбэр дээ. За нөгөө нэг онгоцтой хэлбэрний суусан. Аав охин тэр ажиллаж байна. Аав охин савлуурд тоглож байна. Гадаа нэлээ сэрүүхэн байсан гэсэн маргааш дулаан өдөр болох шинжтэй. Нар гарах шинжтэй болоо явчлаа шүү. Тэнгэр цэлмэд. За тэгээд гэртээ орё доо анх болгоос өмнө. Энд дээр би тоглоод үзчихсэн юм уу? Би арай л муухай харагдгаа. Биччихсэн. Ваа, мондөг. Тэний нөгөө бүжгээ бүжигч миний хоёр хэлдэг. Бөөсө бүжиглээ. Чи надад доороо бүжиглээсэн дээр нь бүжиглээ. Ингэж байна. Bye bye.